Бид нар энэ хорт бодисуудыг зориудаар хэрэглээд ингээ өвчлүүлсэн болохоор бид нар энд өвчтэй эргэтэнгээгээ өвчлсөн эргэтэн гэж зааж гисэн байна. За энэ дээр хяналттай буюу одоо архины хамааралгүй, за архины асуудалгүй, зохистой хэрэглээтэй хүний энэ тархины одоо энэ доторх энэ хөндийн хэсэг нь ингээд харагдчихэв. Гэтэл архины хамааралтай одоо хэтрүүлийн хэрэглэгч одоо ийм хүний энэ нөгөө хүндийн маань ингээд томорч ингээд идэгдсэн байгаа гэдэг нь энэ зурган дээр харж байна. Тэгээ бид нэр энэ бол уран сайхны ямар нэгэн хэтрүүлэгтэй зураг биш. Одоо ингээд дотроосоо идэгдэхээрээ тархи маань ингээд өвччигээд одоо ингээд өгчж байна гэсэн. Тэгээ үүний хажуугаар ер нь зохистой хэрэглээтэй хүн спиртийн ямар хэрэглүүл бид нар одоо энэ байдлаар өвчлөхгүй байж болох вэ гэсэн элэг маань хоргожүүлэх үйл ажиллагаагаар гадагшлуулж боллоо гэсэн нэг юм стандарт хэмжээтэй бид нар танилцж байна. Энд 285 мл пив юм уу, 30 мл спирт, 120 мл дарс, 60 мл ликерийн аль нэгийг нэг стандарт хэмжээ гэж авч үзэх юм байна. Энэ эдгээрийн аль нэгийг хэрэглэнэ. Тэгээ энийг 7 хоногт 4 стандарт хэрэгэлдэг эрэгтэй хүн юм уу, 3 стандарт хэрэгэлдэг эмэгтэй хүнийг бид нэр архины асуудалгүй одоо ердийн хэрэглээтэй хүн гэж үздэг нь. Үүнээс дээш хэрэглээтэй эрэгтэй эмэгтэй хүмүүсийг архины асуудалтай буюу одоо эмчилгээ шаардлагатай өвчтөн гэж үздэг юм байна. Насанд хүрсэн хүний нийт жилд хэрэглэх хэрэгцээг тодорхойлж гаргаж ирсэн 6.2 литр спирт юм байна. Энэ нь ямар нэгэн хэлбэрээр пив байдаг юм уу, арх байдаг юм уу, вино, дарс одоо юу гэдгийг тэр тийм бүтээгдэхүүнд шилжүүлээд спиртийн одоо этанол буюу хүнсний спиртийг 6.2 литрийг жилд хэрэглэх юм бол яг зохистой асуудалгүй, зохистой хэрэглээтэй архины асуудалгүй хүнд орох юм байна. Гэтэл манай Монголын хэмжээнд энэ хэрэглээ маань 23 литр байгаа юм байна. Бид нар энэ стандарт хэмжээгээрээ ингээд хэрэглээд стандарт хэмжээгээр бага хэрэглэсэн үед бид нар тайвшрах сэтгэл төрн, төгшүүр даралт гэсэн сааталд орно, төвлөрөлт сулрах, рефлекс удаашрах, хариу үйлдэлийг хугацаа удаашрах, зохицуулалт удаашрах гэж байна. Энд дээр яг үхээр бага тунгаар хэрэглэжээр манай жишээлбэл одоо жолооч хүн дээр ингээд авч үзэхээр эднэрсийг бид нар мэдчихэж байгаа. Нэг өрөнгө уугаад юм уу, хоёр өрөнгө уусан хүн болол ямар ч байсан контрол хяналтаа алдаад яг жинхэнэ эрүүл жолооч шиг бид нар замынхаа дүрмийг баримтлаад явах боломжгүй байдаг. Дунд тунгаар хэрэглэсэн үе буюу дунд тунгаар хэрэглэсэн үед энэ үг ярианы өөрчлөлт гараад нойрмог байдалтай болно, сэтгэлийн хөөрөлд өөрчлөлт үзүүлнэ гэж байна. Сэтгэлийн хөөрөлд өөрчлөлт үзүүлнэ гэдэг нь одоо хүмүүс янз янзаар согтдог. Зарим нь одоо агсан тавиад эхэлдэг, жоохон уугаад яриад эхэлдэг, скул бол уйлаад эхэлдэг ч юм сэтгэлийн хөөрөлд нь одоо согтолтын хэлбэрүүд янз янзаар илэрхнэ. Өндөр тунгаар хэрэглэсэн үед бөөлжих, амьсгаа хөндрөх, ухаан алдах, комд орох ийм аюул тулгарх нэ. Бид нар архиа уугаад өөрсдөө хордуулаад байдаг. Гэтэл цаана бид нар үр хүүхэд, үр удамдаа маш их аюул занлыг авчирч идэг юм байна. Архитэн согтуурснаар. Энэ нь юугаар илэрч ийн вэ гэхээр манай Монголын хэмжээнд 30 гаруй мянган одоо архины оюуны хомсдолтой хүүхдүүд байдгийн 17% зөвхөн архины хор уршигтай одоо архичин ээж аваас болж гарсан тийм оюуны хомсдолтой хүүхдүүд байт юм байна. Энэ 17% буюу 50000 гаруй хүүхд гэсэн. Эдгээр хүүхдүүдийн ээж аав нь архи удгуул байсан бол энэ тэр оюуны хомсдолтой хүүхдүүд гарахгүй байх тийм боломж байжээ. Урьдчилан сэргийлэх боломж байсан байна. Тэгээ энэ дээр бас нэг аюултай тоо баримт юу гэхээр архины ургийн хам шинж гэж архины холбогдлолтой архины хор уршигаас үүдэлтэй тийм өвчин байдаг. Энэ өвчнөр дэлхийн нийтэд 1000 амьд төрөлт бүрт 0.2-оос 2 тохиолддог юм байна 1000 амьд төрөлтөд. Гэтэл Монголд энэ тоо маань 1000 амьд төрөлтөд 4-5 байгаа нь нэлээд одоо биднээсээ сэтгэл эмзэглүүлж байгаа тоо баримт юм байна. Энэ архичин хүнд ч байна, үр удамд нь ч энэ эмгэгүүд одоо үр хөвгтөд нь нөлөөлөх одоо өндөр магадлалтай тийм байна. Нүд оны, нүүрний арс гэмтэн, уруул памбайн, эрүүл жижигрэн, уруулын хонхор тэгшрэн, хамар жижигрэн, чихний гадна энэ хэсэг гэмтэн гэдэг ийм эмгэгүүд
архичин хүний хүүхдэд илэрнэ. Мөн өөрөө архичин хүн ийм одоо эмгэггүүдийг өөрсдийнх нь эд эрхтэнд нь ингэж нөлөөлдөг юм бэ. Бид нар гадаад үзмжийг зөвхөн ярьж байна. Гэтэл биднээсийн өөр хүүхдэд өшөө би эрхтнэрээ бас хохирцсон байгааг бол бид нар яг энэ гадаад байдаас нь хараад мэдрэхгүй байгаа. Гэтэл архичны хүүхэд архичин болох магадлал бас өндөр байдаг гэнэ. Манай зар сурталчилгаанууд одоо шар айраг ямар нэгэн шинэ бүтээгдэхүүн гаргахаараа залуусын ундаа энэ бол одоо хүүхэд залуусуудын хүссэн ундаа гэд нөгөөдөл нь энэ одоо ундаа юм болов уу гэд нөгөө ПВ-г ингээд худалдаж авч явах жишээтэй гих мэтийн энэ зар сурталчилгаануудтай бол бид нар бас өнөөдөр тэмцэх цаг болсон байна. Одоо бид нар мэдэхгүй л болохоос бид нар түрүү гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн эрхийн зөрчил гэж ярьж ирсэн. Энэ дээр бид нар ярьж хахад архитын согтуурлыг бол хүүхдүүд маш их өргөнөөр тархсан. Энэ бол байх л ёстой зүйл. Архи согтууруулах ундаагүйгээр бид нар найс нөхөдгүй, хамт олонгүй тэрнээс нь зогтох юм бол би жожиг хүүхэд нэр авна ч гэдэг юм уу ийм үзэл баримтлал хүртэл түрүүний нөгөө гендрийн алдаатай үзэл бодол шиг бас нэг ийм бас биднээсийн үр хүүхдэд тогтсон нэг ийм аюултай буруу ойлголт байгаа гэдгийг хэлмээр байна. За ингээд эцэст нь хэлэхэд архины өвчлөлийн 3 үе шат байдаг. Энэний нэгдүгээр үе шатанд нь хүн архийг уудаг. Зүгээр хүн архийг ууж хүртдэг. Дараа нь хүний бие организм доторх архийг уудаг. Дараа нь нөгөө архи хүнийг ууж эхэлдэг. Энийг бид нар яаж тайлбарлах вэ? Нөгөө бид нар эхлээд уудаг байсан бол сүүлдээ бид нар энэ архи даадаг хүн, архийг их сайн даадаг би, архийг ч ер нь сайн уудаг шүү гэж ярьдаг маань нөгөө бидний бие одоо архийг одоо хүлээж аваад энэ хорыг хүлээж аваад ингээд зурсан байна гэсэн. Энэ хорт зуршилт орж ингээд өвчлийн 2 дахь үе шат болж эхэлж байна. Тэгээ 3 дахь үе шатаас эхлээд архи хүнийг уудаг гэдэг маань энэ бүхэн биднээсийн үзүүлэлтэн дээр үздсэн. Одоо энэ бүхэн биднээсийн эд эрхтнийг ууж одоо үгүй болгож хордуулж байна гэсэн. Архи ууахгүйснээр өөрийнхөө эрүүл мэндийн нөхөн сэргийлэх боломжтой. Хоёрдугаарт гэр бүлд таатай уур амьсгал авчрах боломжтой. Гуравдугаарт эдийн засгийн хувьд зайлшгүй одоо ололтууд гарч ирнэ. Яагаад гэвэл хүн архинд өгөх мөнгө төгрөгөө архинд өгчээсэн мөнгө төгрөг одоо хүч хөдөлмөрөө өөр юм гэр бүлтэй зарцуулах болно нэгдүгээрт. Хоёрдугаарт өөрөө бие эрүүл мэндийн нөхөн сэргийлсэн эрүүл хүн чинь ажил хөдөлмөр эрхэлж одоо эдийн засагта амжилт авчрах боломжтой болно. Хамгийн эцэст нь хэлэхэд үр хүүхдүүдийнхаа ирээдүйг бол аварч байгаа гэж хэлж болох юм аа. За халдварт өвчин гэдэг маань нэгдүгээрт өвчин үүсгэгч, хоёрт нь дамжих зам, гуравт нь тэр нян орж өвчлүүлсэн хүнийг хэлнэ. Халдварт өвчин болгон тусгай үүсгэгчтэй гэж бид байдаг. Энэ тухайлбал гидсний нянгууд, амьсгалын замын өвчнүүд, халдварт тусгай өвчнүүд бол бүгд тусгай нянгуудтай. Эднэр бол байгаль орчинд эсвэл өвчтөй хүн амьтанд байж идэг. За дамжих замууд нь гэхээр амьсгалын замын халдварууд. Одоо тухайлбал манай дэлхийд даяар бол 20 гаруй халдварт өвчин бий. Энэ дотроос Монголд голчлон ханиа томуу, салхин цэцэг, гахаан хавдар, менинgitis халдварууд, улаан эсрэг, улаан бурхан гэсэн өвчнүүд байгаа. За энэ амьсгалын замын халдварын нянгууд маань агаарт байдаг. Тийм учраас цэцэрлэг сургуулийн хүүхдүүд олноор тохиолддог газар бол энэ өвчний ням бол төсвөртэй байгаа учраас олноороо өвчлөдөг.
За халдварт өвчний нэг онцлог олон хүн зэрэг өвчлүүдийн талд нь бол халдварт өвч нууц байдалд байх үедээ нян биед ороод өвчлөлөөгүүд шин тэмдэг эхлэх хүртэлх үеийг бол нууц үе гэдэг. Энэ үедээ олон хүмүүс зэрэг өвчилж халдвар авах. Халдвар авсан тохиолдолд халдварыг талсан зогсоохгүй тохиолдолд бол олноор удаа дараа өвдөх юм асуудал гардаг. За энэс сэргийлийн тулд бол үзүүрийн газрууд, олон нийтийн газрууд бол агааржуулалт энэ амьсгалын замаас сэргийлэх арга хэмжээнүүд авах шаардлагатай байдаг. Хувь хүмүүсийн хувьд бол амьсгалын замын халдварт өвчлөөр өвдөхгүй тулд бол эрүүл агаарт гарах, өглөө оройд шүд амаа угаах, хоолойны зайлтуудыг хийж явах. Халдварт өвчнүүдийн дунд зөнхлөх үе гидсний халдвар эзэлдэг. Өөрөөр хэлбэл бохир гарын өвчин гэж нэрлэдэг. Энд бол одоо цусан суулга, хоолны хордлогууд, сальмонеллез өвчин, дээр нь вирусын халдвартай шарууд, ийм олон өвчнүүд ордог. Бохирлогдсон зүйлсийг гараар бариад хүүхдүүд бол ялангуяа гарыг амандаа хийх, гутал хувцастай ноцолдох, эсвэл бохирлогдсон эд зүйлийг хэрэглэснээр бол энэ өвчин дамждаг. За энэ өвчнөөс сэргийлэхийн тулд бол хүн бол хоол хүнсний эрүүл ахуйн шаардлагыг хангах, зөв хооллох болон бохирдсон тохиолдолд гарыг угаах ийм хувь хүмүүсийн арга хэмжээ авагддаг. Хоолны хордлого болон гэн халдварт өвчин гарсан тохиолдолд бол улсын эмнэлгийн байгууллагуудаас бол тусгай өрмөс халдвар гүйцэтгэлийн арга хэмжээнүүд авч байгаа. Вирус гепатит А буюу бохирын шарна мөн л бохир гарын уршиг юм. Түүнчлэн бохир гараар гэдэс ходоодны болон элэгний халдварт өвчнийг үүсгэгч нян вирусүүд цагаан хорхойн үр авгалтай саяараа байдаг. Гараа хэрхэн цэвэр байлгах талаар хүн болгон анхаарах нь зүйтэй. Үүний тулд гар бохирдох тоолонд угаах шаардлагатай бөгөөд хоол идэхийн өмнө заавал угааж занших хэрэгтэй. Цэвэр бүтэн арьсанд 30 сая ням байрлуулахад 2 цагийн дараа 7000 голн цөөрч байсан бөгөөд бохир арьсанд дээр хэмжээний нян улам үржиж олон болж байсан судалгааны дүн байдаг. Гараа хэрхэн угааж цэвэрлэх вэ? Савн нь арьсан дах хэр, хөлс, нян, вирусыг арилгах хамгийн энгийн хэрэгсэл. Гарыг савн шоотгны тусламжтайгаар угаах бөгөөд элдв халдварт өвчнөөс хамгаалахын тулд их бохирдсон үед 1.2-оос 1.5 хлорамины уусмлаар халдвар гүйтгэн цэвэрлэх шаардлагатай. За мөн гараа угаахад бол ер нь бол иргэн хүнд бол бүлээ ус савн байхад бол ер нь хангалттай гэж үзэж болно. За ингэхдээ бол савнгаа бол зөв хадгалах хэрэгтэй. Аль болохоор савн хуурай байлгах хэрэгтэй. Тэгэхгүй бол нойтон савн бол нян үржихний нөхцөл болдог. Гараа угаахтаа нэг анхаарах асуудал бол ерөөсөө энэ хүн тэр дотор Монгол хүн бол гарынхаа хурууны завсар, за хумсны орчим, гарын хурууны ар хэсэг, алганы хонхорхой, эрхүү хуруугаа угаахгүй явдал байдаг. Ийм учраас энэн дээр бас онцгой анхаарах хэрэгтэй. Гарыг бол бүрэн дүүрэн норгох хэрэгтэй. Норгохдоо бол тохооноос урагшаа бүр хурууны салаа хумсны үзүүр хүртэл норгох, дараа нь бол хөөсөртөл сайн савндах. Савндсан тэр хөөсөө бол бас мөн гараа арьсан дээр тодорхой хугацаагаар байлгаж үрж угаах. Энийний дараагаар бол савнгийнхаа хөөсийг бүрэн дүүрэн цэвэр усаар зайлж угаах. Тэгээд дараа нь бол гараа хаттлаа арчих хэрэгтэй. Хүүхдийг 2-оос 3 наснд нь эрүүл ахуйн дадал зурагт. 4-өөс 5 наснд нь бүрэлдэн тогтдог учраас гэр бүлийн гишүүдийн үлгэр дуурайл бага насны хүүхдэд хамгийн ихээр нөлөөлдөг. Иймээс эцэг эхчүүд та бүхэн үр хүүхдийнхээ эрүүл мэндийн төлөө бага балчраас нь зөв дадал хэвшилд сургаарай. Өөр халдварт өвчнүүдийн дотор бол байгалийн гаралтай хүн амьтнаас хүнд халддаг юм халдварууд байгаа. Боом бол мал амьтнаас хүнд халддаг хурц халдварт өвчин. Халдвар авсан хүнд хүчтэй хордлого өгч тунгалагийн судал зангилаа болон арьсны гадаргыг гэмтээдэг. Боомын үүсгэгч газрын хөрсөнд хэдэн 10 жилээр хадгалагдж байдаг. Мал амьтан өвс тэжээлдэх явцдан хоол боловсруулах замаар халдвар авч өвчлөдөг учраас өвчлсөн мал хүнд халдварын эрсдэл өндөртэй байдаг.
галзуу өвчин нь вирусээр үүсгэгддэг бүлийн цус амьтан хүний төв мэдрэлийн тогтолцоог сонгомолоор гэмтээж улмаар үхэлд хүргэдэг байгалийн голомтод хурц халдварт өвчин юм аа. Манай оронд галзуу гэдэг нь лабораториор батлагдсан амьтанд жилд дунджаар 10-аас 15 хүн урвуулж хазуулдаг бөгөөд галзуугийн эсрэг вакциныг ийлдэс эмчилгээтэй хавсран хэрэглэснээр эдгэрдэг байна. Хүн галзуугийн с сэжигтэй амьтанд шүлсдүүлж, урвуулж, ноцуулах үедээ халдвар авна. Халдвар авснаас 12-оос 90 хоногийн дараа өвчний эхлэл шинж тэмдэг илэрдэг. Бэлгийн замаар халдварт өвчнүүд байгаа. Энд бол одоо бэлгийн замын халдварт өвчнөөс гадна дох. Хүний дархлал хомсдлын вирус дохын халдвартай хэн нэгэн хүн таны өмнөхөн шивээс хийлгээд гарсныг хэн ч мэдэхгүй. Учир нь хүний дархлал хомсдлын вирусын халдвар авсан хүн гаднаасаа эрүүл мэт харагддаг. Халдвар авсан хүмүүс та бидэнтэй мөр зэрэгцэн ажиллаж, амьдарч, басгүй гоо сайхны газар болон эмнэлгийн байгууллагаар үйлчлүүлж байгаа гэдгийг хэн ч болов мартах учиргүй. Манай улсад зүйн хариураар гепатит B, C-гийн вирус авсан тохиолдол маш олон байдаг. Тиймээс бохирлогдсон зүйн хариур багаж хэрэгслээр хүний дархлал хомсдлын вирус халдварлахгүй гэсэн баталгаа өнөөдөр алга. Харин та эмнэлэг болон гоо сайхны газраар үйлчлүүлэхдээ тариурыг шинээр задлж буй эсгэд мөн багаж хэрэгслээ ариутгсан эсгэд хяналт тавьбал хүний дархлал хомсдлын вирусээс сэргийлэх боломжтой. Ийм амьсгалын замын халдвараас сэргийлэхийн тулд нэгэнт агаараар амьсгалаар дамжиж байгаа учраас хувь хүний хувьд бол маск хэрэглэх. Нэгэн тэр халдвар авлаа гэсэн тохиолдолд ам хоолойг зайлах, тэр өрөө цэцгаанд нэвт агаар оруулах, эрүүл салхи агаарт гарах ийм сэргийлэлтийн аргууд байдаг. За олноор цугладаг газруудад бол энэ ийм их өвчлөл гарч байгаа тохиолдолд бол агаарын ариутгал хийх, агаарыг нэвт салхилуулах, кварцаар агаарыг ариутгах аргуудыг хэрэглэдэг. Амьсгалын халдварын бас нэг аюултай тал нь гүйлсэн булчирхайн өрөвсөл, гүйлсэн булчирхай дээр нянгууд олноор байрлаж тогтдог. Тийм учраас хүүхдийг бол хоолой өвтөхгүй байлгах, ялангуяа гүйлсэн булчирхайн өрөвслөөс сэргийлэх, эрүүлжүүлэх, амны хөндийн бохирлоос сэргийлэх, өвдсөн шүд хоолойг эмчлэх зайлшгүй шаардлагатай. Үүнд үл эцэг эхүүд хүүхдүүдэд анхаарч мэрэгжлийн хүмүүст хандах, өөрсдөө үл гэр оронд нөглөөр шүдийг угааж хоолойны олон төрлийн ууснуудаа зайлуулах, гарын дор байдаг содны уусмлаар зайлуулж яхад энэ өвчин сэргийлж чаднаа. Гидсний халдвар. За энэ халдвар бол бохир гараар дамжиж хүнд нөлөөдөг, дамжиж амар орж хүнийг өвчлөдөг болохоор нэгдүгürt гарын арийн цэврийг бол сахих хэрэгтэй. Тухайлбал хоол идэхийн өмнө гарыг угааж жанших, гадуур дотор явж ирэхдээ гарыг угааж цэвэрлэх, хоол хүнс бэлтгэх, бохир зүйлд хүрсэн тохиолдолд бизнесний дараа бол гарыг тогтмол угааж сурах юм бол энэ өвчнөөс бас сэргийлж чаднаа. За нөгөө гидсний нянгууд маань хоол хүнсэнд их байрладаг, бохир орчинд их байрладаг учраас олонний газар явах, хаалганы бариул барих, бохирдсон хүнсний зүйл, бохирдсон тоо шороотой газар орохдоо бол бас сэргийлэх хэрэгтэй. Нэгэнд хүнс бохирддог учраас хүнсний эрүүл ахуй, хүнсний хадгалт хамгаалтыг бас сайжруулах шаардлагатай. Эдгээр зүйтэй анхаарал ирэх юм бол энэ гидсний халдвар сэргийлж чаднаа. За дараагийн шатанд нь бэлгийн замын халдварт өвчнүүд байгаа. Энд бол олон янзын өвчнөөс гадна одоо дархлал олдмол хомсдлын өвчин бол энэ замаар дамждаг. За тухайн тохиолдолд бол нэг удаагийн ариун цэврийн хэрэглэлүүд, хувь хүний ариун цэврийн хэрэглэлүүд бэлгэвч хэрэглэх. Хавьтлаар дамжих халдварууд гэж байгаа. Мөн зүүр шипрээс судас гэмтсэн тохиолдолд мис ажиллбарын үед дамждаг халдвар байгаа. Энд бол мөн дохын халдварууд орно. Тэрнээс гадна вирусны гепатит B
цэгийн халдварууд бол энэ замаар дамжиж байгаа. За тэгэхээр зүүн шипризээр дамжих халдварыг багасгахын тулд бол сайн дураараа эмчийн шаардлагагүй дур мэдэн тариарууд хэрэглэх, судасны бүрэн бүтэн байдал алдуулах, мөн мэс ажиллабрын үед аваар ослын үед бол энэ халдвар бол гардаг. За шинээр бол сайн дураараа хүүхдүүд шивээс хийлгэх, чих цоолох гэх мэтийн юмнууд хийснээс бас вирусны гепатит Б-ийн тархал бол нэлээд ихсэж гарч байгаа. Хоёрдугаарт цусан бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ мэрэгжлийн эмч, мэрэгжлийн газар хийлгэхгүй бол халдвар дамжих ийм эрсдэлтэй байдаг. За мал амьтнаас хүнд дамждаг халдварын талаар яриа. Мал амьтан байгаль орчинд голомтлон гардаг өвчнүүд бий. Тухайлбал Монголд бол боом, шүлхий, таргуун тахал гэдэг олон янзын өвчин байгаа. За үүнээс бол зөнхөл гарч байгаа ард түмний дунд бол бруцеллез өвчний талаар ярья. За бруцеллез өвчний үүсгэгчид бол бог мал, бод мал аль алинд нь байдаг. Хамгийн их халдвар тарах үе нь бол төлөлөх үеэр, мал хээл хаях үеэр гардаг. Энэ үед л малчид бол бээлийн өөрийн хамгаалтын хэрэглэл эсвэл гох дэгэ энтрээр тэр зэг зэмийг зайлуулж булж булших юм бол энэ халдвараа сэргийлнэ. За нөгөө төгөр мөн энэ мал төлөлтөө үеэр өөртөө бээлийн хэрэглэх, гарын ариунд цэвэр сахих, өтөг бууцыг бас их бужигнуулсантай холбоотойгоор бруцеллезийн ям бол амьсгалаар орох бас тийм эрсдэлтэй байдаг. Ийм учраас с жиг бүхий хүмүүс мэрэгжлийн эмч нарт хандах, мал хээл хайж байгаа тохиолдолд мал эмнэлэгт хандж вакцинжуулах ийм аргуудыг хэрэглэх нь үр дүнтэй байдаг. Хувь хүний энэ олон халдваруудаас сэргийлэх арга хэмжээс гадна хүүхдүүдийг, ялангуяа бага насны хүүхдүүдийг, 0-15 насны хүүхдүүдийг бол олон төрлийн халдвар төвчнөөс сэргийлж чаддаг. Тухайлбал сүрвэ, халдвар цаа, вирусны гепатит Б, сахуу, хөхүүл, ханиа татран, улаан бурхан, сахуу гэсэн энэ өвчнүүдээс бол өөрмөц аргаар хамгаалдаг. Энд бол вакцинууд гэж байдаг. Энийг бол одоо Монгол даяар 0-15 насны бүх хүүхдүүдэд юм товлол гаргацсан хийгдэж байгаа. Эцэг эх болгон үр хүүхдийн хөдөлгөөний анхаарал тавьж энэ вакцинуудыг тогтмол цаг хугацаанд нь хэрэглэснээр бол энэ өвчнүүдээр ерөөсөө өвчлөхгүй байх ийм боломж бүрдсэн байгаа. Хүн өөрөө эрүүл чирэг дархлаа сайтай байх юм бол хичнээн нян хүнд орсон ч гэсэн уг хүний дархлаа сайн байгаа тохиолдолд өвчлөхгүй болдог. Гэхдээ халдварыг авдаг. За халдварыг авсан ч өвчлөхгүй байхын тулд хүн юу хэрэглэх ёстой вэ гэвэл зөв хоолож, агаар салхин цай авч дархлаагаа сайжруулах ёстой. За энэ арга хэмжээнд бол хамгийн их миний зөвлөх дуртай зүйл бол үнийн уураг. Өхрийн уураг бол юугаар ч орлуулахгүй амин дэм. Одоо гадаадын олон янзын дархлаа сайжруулах эмнүүд ирсэн байгаа. Энэ бол маш өндөр үнэтэй, маш бага юмар хийгдсэн байдаг. Энэ бол Монголд юу вэ гэвэл ерөөс үнийн уураг. Үнийн уургийг бол одоо гадуур дэлгүүрээр зардаггүй, зөвхөн хөдөг ард түмэнд байдаг. Энэ уургийг халуунаар нэцсэн тохиолдолд бүтэн жилдээ хүүхдийн дархлааг аягүй сайжруулж өгдөг. Энэ бол практикээр нотлогдож байгаа. За мөн дээр нь цагаан эдээ, айраг, гүүний саам эднэр бол хүний дархлааг маш сайжруулж өгдөг. Тэгээ эрүүл агаар, нар салхи, усны нөлөөгөөр хүүхдүүдийг чирэгжүүлэх юм бол энэ халдвар төвчин ер нь ямар нэгэн өвчнөр өвдөхгүй байж болно.